6 сарын 11-ний мэдлэг оюун санаа хүүхэд чиг гинэн байдаг. Тэрээр хаашаач татагдж байсан. Тэр бүхнээс нь түүнийг буцаагаад татаад тэр дээд мөн чанарт нь тогтоон бариа. За үүний тайлбар нь бүгд бол энэ гялалцсан болгон тийм анхаарал намхан сарнидаг, гүйж очдог шиг яг хүний оюун санаа, бидний оюун санаа гадаад ертөнцийн таашаал, өнгө мөнгө, элдв бодол руу өөрийн ирэхгүй юм л. Бяцлал хийж байгаа хүн бол сэтгэлээ бол хүчээр шийтгэх биш, харин хүүхдийг аюултай зүйлээс нь зөөлөн холдуулдаг шиг буцаагаад татах хэрэгтэй. За хаашаа сарнсан бай түүнийг үнэн буюу өөрийнх нь дотоод мөн чанарт нь амар амгалан руу дахин чиглүүлээд байх нь гэгэрлийн гол төлхөөр юм а гэдгийг сануулж байна. Тэгээ Бали хаан бол гэгэрлийн утгийг олсон. Үүний дараагаар бол хаан тусаа зохих ёсоор нь захиран сууж исэн. Тэрээр брахман болон бурхад болон гэгээд хотгодууд түүнийг шүтэн биширдэг байж мөн зарцнараа харамгүй шагнаж өглөг гуйж ирсэн хүмүүст бүр бодож яснаас нь илүүгээр өглөг буюу үйлддэг байсан. Мөн эмэгтэйчүүдийг их хүндэлж харьцдаг байсан. Тэгээд Рама минь Бали хааны түүхийг би чамд ингэж ярьж хүүрнэлээ. Одоо түүн шиг ийм дээд үнэнд өөрийгөө тогтоон барьж галзын харааг олж аваа. Чи бол ухамсарын гэрэл ертөнцөө чам дээр үндэслэсэн. Хин чиний найз, хин чиний харь илгэх юм бэ? Чи бол хязгааргүй нэгэн. Чиний дотор бүх ертөнцөд эрхний хэлхээ мэд юм цувраастай байна. Тэрхүү оршихуй бол төрдөггүй, өвхдөггүй. Тэрхүү бий бол бодтой. Харин төрөөд үхээд байгаа гэдэг энэ зүйл бол энэ нь төсөөлөл гэдэг. Амьдралыг зовоогоод амьдралд ингээд биднэрт ингээд асуудал үүсээд зовоогоод байгаа. Тэр бүх тэр зовлонгийн мөн чанарыг шинж таниа. Тэгээ хүсэл тачаалгүйгээр амьдр. Чи бол өөрөө өөрийнхөө эзэн. Чи бол гэрэл. Үнэн дээр үүнд бодит бөгөөд би даасан оршихуй гэж үгүй. Урд нь бол чи хүсвэштэй болон хүсвэштэй бус гэх буруу ойлголтуудыг дахин тижиж ирсэн. Тэр энэ буруу ойлголтууд болж таарч байна. Хүсвэштэй болон хүсвэштэй бус. Хүсвэштэй болон хүсвэштэй бус нь бол хоёрдугаар үзлийг хэлээд байгаа. Бидний оюун санаа ертөнцийг үргэлж хоёр туйлд хувааж хардаг. Хүсвэштэй нь болохоор надад таалагдж байгаа зүйл, жаргал, эд баялаг, магтаал, амжилт. Үүнийг бид зуураад өөрөө болохыг л хүсэж байгаа. Эндээс нөгөө хүсэл тачаал үүсчихдэг. Хүсвэштэй бос нь болохоор надад таалагддгүй зүйл. Нөгөө зовлон, ядуурл, шүүмжлэл, үзрүүдэл. Үүнээс бол бид нар зүхтаад идэг, үзэн яддаг. Тэгэл эндээс нь нөгөө жигшил зэвүүцэл үүсчихдэг. Бодит байдал дээр юмс үзэгдэл зүгээр л оршдог. Харин бидний оюун санаа буюу сэтгэлэл маань сайн муу гэл юм шушга наагаад л байгаад байна. За дахин тижээж ирсэн гэд энэ үгийн тайлбар нь. Энэ бол бид өдөр болгон хорон мөч болгон бие үнийг авмаар байна, үүнээс салмаар байна гэж бодоод энэ дадлыг өөртөө суулгацсан байт. Энэ бидний оюун санааг амар заяа байлгадаг. Үргэлж яг нэг юмны араас хөөцөлтөл эсвэл нэг зүйлээс юм айсан байдалтай байлгадаг. Тэр эд бүгдийг орхих гэж хэлж байна. Орхих гэдэг нь болохоор юу ч хийхгүй хөшөөшөг болно гэсэн үг бол биш ээ. Энэ нь сэтгэлийг ажиглагч болохыг хэлээд байгаа. Сайн зүйл тохиолоход хит хөөрч согтохгүй, муу зүйл тохиолоход хит гутарч нурахгүй байхыг л. Яг юмыг байгаагаар нь хүлээн зөвшөөрөл сурч эхлэхэд.
За тэгвэл чиний сэтгэл ийм тэнцвэртэй байдалд орно. Тэгээд нэг өөхөх төрхийн хүрд гэж яриад байгаа. Яг тэр хүрд бол яг энэ цаг үед яг уу энэ үедээс эхлээл зогсдог. За ингээс оюун санаа хаашаа ч ингээл живсэн бэ? Түүнийг тэндээс нь татж гаргаад өмнө рүү чиглүүл. Ингэж л одоо тэр оюун санааны тэр зэрлэг зааныг номгдох юм аа. Сэтгэлийг ингээд заантай харьцуул хийсэн байгаа. Тэгээд чамд бол саа тогтургүй гэгэрлийн замыг харуулах дахиад нөгөө нэг чам түүхийг ярьж өгье гээл багш нь одоо дахиад нэг түүх ярьж өгөх. Доод ертөнцөд Пиранья Кашинопу хэмээх хүчирхэг асуур чөтгөрийн хаан байж гинэ. За тэрээр Индрагаас 3 ертөнцийн булаагаад авчихсан. Тэгээд түүнийгээ захирч ирсэн. За тэр олон хөвгүүдтэй байсан. Тэгээд тэр хөвгүүдийн дунд нь Прахлада гэдэг юм одоо цаваас сэргэлэн гялцсан тийм хүү байж. За 3 ертөнцийн эзэн болсон. Хүчирхэг аримтай болсон. За ингээд сайн хүүхдүүдийн ач хавьяагаар нөгөө хүртсэн асуур хаан маань бардан болсон, дээрэнгүү болж хувирчээ. Түүний төрөмгийн зан авир айдас хүйдэст авцсан тэр засгийн бурхтыг хүртэл ингэж хүчээж эхэлсэн. За тэдний залбирлын хариуд эзэн хари Нарисимхагийн дарслангийн арслан хүн гэж байна. Энэ дүр товроод асуур хаан болон түүний гэр бүлийг нь устгацсан. За эндээс бол ганц нөгөө нэ Прахлада гэдэг хүү тэр амьд үлдсэн. Тэгээ тэр бодчих юм гинэ. Одоо бидэнд хэн туслах вэ? Асуур овгийн өрөнцийг хари устгачлаа. Миний эцгийн хүлд даруухнаар сүгддэг байсан. Тэд бидний газар нутгийг эзэлж авчээ. Чиглэг байсан миний төрөл төгсөд одоо сул дорой болсон. Бурхад бол хүслийг биелүүлэгч модыг эргүүлэн авлаа. Тэгээд тэр хүслийг биелүүлэгч мод гэдэг нь тэр Прахладагийн овгийнхан зөвхөн газар нутгийн алдаа зогсохгүй тэнгэрлэг ивэл аз заяа болон хүснээ бүтээх чадвараа бүр мөцсөн алдсныг л одоо өвүүлж байгаа хэрэг юм байна. Тэгээд тэр хүслийг биелүүлэгч бол домогт гардгаар бол тэр сүүн далайг үлж байх явцад гарч ирсэн тэнгэрлэг мод Индрагийн цэцэрлэгт байдаг. Энэ модны доор зогсоод юу ч хүсэн тэр дороо биелдэг гэж үздэг. Урд нь асуур нар бурхтын огтыг царийг харахаас зүрхшээдэг байсан бол одоо харин бурхад асуураа огтыг харан цэнгэж байна. Орон байрнаасаа зугцсан асуур нар мэр уулын ой шугууд очиж ой шугууд мэт амьдарч миний эцэг миний их одоо хатад гэж байгаа. Өө гашууд автчихээ. Хадаг гэж гэдэг. Тэгэхээр одоо тэр нөхд одоо бидний газар орон нутгийг одоо улааж эзлэн авсан тэр хүмүүсийн одоо хор уршгаар хилж оршгүй зовлон дунлаа. За яг ингэж бодоод л өрөвдөлтөө арга мухардсан байдалд ороод ингэж байж байгаагаар өндөрлөө.